За их мэдрэгчтэй бид амралтын оргил цаг мэдээллийн хөтөлбөрөө 976 арт галерей дээрээс үргэлжлүүлж байна. За өнөөдөр манай амралтын оргил цаг хөтөлбөрийн маань зочноор Монголын орчин үеийн урлагийг дэмжих холбоог үүсгэгч энэ холбооны захирал Гант Үе оролцож байгаа. За өнөөдөр бидний урилгыг авчийн сайхан ярилцлага өгч байгаад маш их баярлалаа. Тэгээ бид хоёрын одоо энэ зогсож байгаа энэ маш өвөрмөц төгчлөлттэй Сонин галерей 976 гэдэг нэртэй галерей гэж үзэгчид мэдхэн мэдэх бах мэдхгүйнүүд нь бас мэдэхгүй бах. Хоёулаа хамгийн түрүүнд энэ галерейхэн нэрний талаар бас ярилцвал яадаг юм бол мэдээллийг мэдхгүй үзэгчдэд бас өгөөл яадаг юм бол 976 энэ юу гэсэн үг юм болоо? Манай улсын код шүү дээ. Олон улсын код. Тэгээд энэ нэрийг урлагийн зөвлөлийн захирал одоо баг 10 жил хийжсэн Ариунагч. Баяж та Ариунагч үгчсэн хамгийн анх 2012 онд. Ямар сонинд те нэр 976 гэхэд хизэж тийм толгонд орж ирэхгүй хүн заавал нөгөө гүн талаас нь бодоод байж шээ. Ямар утгатай юм бол манай улсын код ба шээ. Тэ ерэн зүгээр Монгол гэсэн л утгатай байхгүй тийм ээ. Энэ галерей маань одоо манай нийслэлд хувьсгалын нийлээд 10 гаруй уран зургийн галерей байна л да. Энэ үзэсгэлийн танхим юугаар онцлог юм бэ? Бид нар бол үнэхээр яг өөр юм гисэн одоо онцгой өөр одоо дүр төрх бол бүрдүүлж чадсан гэж боддог. Ерөнхийдөө бол их шин туршилтуудыг хийж байгаа. Шин эрхлэхийг хийж байгаа. Одоо болж ивэл одоо хүний дөр ахгүй өнгөрсөн үеийг хулбарлахгүй тийм ээ. Тим одоо уран бүтээлчдийг л гаргаж ирэх гэж ажилладаг. Ерөнхийдөө бол нэг юм инкубатор шиг тийм ингээд арт инкубатор шиг эндээс бол их сонирхолтой бүтээлүүд одоо гарч ирж байгаа. Яг манай дээр бол хийхдэггүй шүү дээ тийм одоо үзэсгэлэнгүү тавигдаад одоо олон нийтэд одоо танигдчихэйдэг. Тэгээд манай үзэгчдүүд бол тийм органик өсөлттэй. Одоо манай үзэсгэлэнгүүдийг ерөөсөн одоо манай залгууд маш их үзэн. Тэгээ бид нар бол фэйсбүүкээр л ерөнхийдөө бол зарладаг. Тэгээд бүр 100 гараа гэж штэ. Маш олон хүн ирж үздэг. Тэгээд л одоо зохиолч, сэтгүүлчэд, дизайнерууд, хөгжимчэд, одоо фото зураг, фотограф фитнес гэдэг тиймэрхүү маш олон төрлийн сонирхолтой одоо залгууд ирж үздэг. Фэйсбүүкээр мэдээлэл өгдөг гэснээс нэр фэйсбүүк дээр танаа пэйж үзэн дэр чинь байсан л да. Энэ оны 3-5 дугаар саруудад Италийн Венец хотноо уран зургийн тэр том биеннайлд оролцсноо оролцох хөөмийчд шалгаруулж авнаа гэсэн нэг мэдээлэл явчихсан. Тэр ямар учиртай юу юм болоо? Тэр талаараас мэдээлэл өгөөч. За энэ галерейг бол яг 2012 онд үүсгэн байгууллаад тэгэд анх бол бид нар нэг юм оо зураг борлуулна гэж бодсон багтгүй юу. Тэгэд нөгөө нэг юм контемпорари урлагт би их дуртай. Тэгэд 2 сарын дараа л ерөөсөө ямар ч сэлс хийгээгүй. Тэгэд за энэ бол ерөөс бүтэхгүй юм бэ гэдгийг яг ойлгоод гэтээ би яг ерөөс энэ контемпорари урлагаас гарч чадахгүй байсан учраас ер нь бол төрийн бас байгууллага ажиллаулаад тэгэд одоо төсөл хэрэгжүүлээд явсан нь бол их зүйтэй юм байна гэж бодоод тэгэд хэрэгжүүлээд ирсэн. Тэгэд миний одоо санаачилж одоо хамгийн анх хийсэн маш том ажил бол дүрслэл бүрлийн одоо тэр Венецийн биеннал анх удаа монголчуудыг оролцуулж үзсэн. Энэ бол дэлхийн одоо маш том тавцсан. Тэнд бол одоо дүрслэл бүрлийн салбар дээр гарч ирж байгаа одоо хамгийн алдартай уран бүтээлчдүүд яг зөвхөн тавцсангаа дамжаал гарч ирдэг. Бас документаар гэж биш тэр дүрслэл бүрлийн. Дүрслэл бүрлэг шүү дээ. Одоо дүрслэл бүрлэг гэдэг чинь шал өөр юм болсон шүү дээ. Уран зураг баримл хоёр чи одоо нэг 200 жилийн өмнөх юм шүү. Тэрнээс бүр өмнөх үеихэл одоо тооцогдохгүй дээ шүү дээ. Тий одоо чи медиа арт, видео, перформанс, одоо үрэг урлаг, үйлдэлийн урлаг тэгэл одоо маш олон төрлөөр тийм бүжиг дотор ч хүртэл ингээд бас дүрслэлийн урлаг руу бас ингээд хөлдөж орж ирэх одоо маш тийм одоо төвхтэй салбар болоод өсчихсэн тий. Тэгэхээр тэр биеннайлд одоо хөөмичэд манай улсын хөөмичэд одоо танад хэрэгжүүлж байгаа төслийн дагуу очино гэж ойлгож байна уу? Тий. Тэн дээр бол одоо манай хоёр Эрдэнэ баяр мөнхцэг гэдэг хоёр алдартай уран бүтээлч байгаа. Тэрний хүүн Жансон Хорл гэж залуу байна. Тэр бол Нью-Йоркт бакалавр хийгээ. Тэгээд дараа нь мастер ан Лос Анжелес дүнгийн хийгээд дууссан одоо залуу байгаа. Маш авьяастай, хүчтэй уран бүтээлч. Тэр мэн бол нэг юм ерөнхий юм орон зай үүсгэх юм их сонирхолтой хүнд ингээд юм тухтай ч юм шиг, тухгүй ч юм шиг ингээд дуудаад ч юм шиг, түлхээч юм шиг нэг сонирхолтой тийм хоёрдмал мэдрэмж төрөх тийм маш орчин үеийн тийм абстракт орон зай үүсгэж өгөх байхгүй юу. Тэгэнгүүт тэр орон зай дээр манай хөөмөчд очоод яг тэр орон зайгаа болоод өөрийнхөө дотоод ертөнцийг мэдрээд тэр мэдрэмжээ буцаагаад зөвхөн хөөмийн техникийг ашиглаж гаргах юм. Тэгээ тэр нь бол абстракт ах юм.
Ер нь бол нөгөө этник хэлбэрээр дуусахгүй гэсэн үг. Язгуур одоо урлагийн хэлбэрээр бол байхгүй гэсэн үг. Тэгээ бид нар бол Германы Карс Николай гэдэг хүмүүс бас Алба Нота гэдэг нэрээр нь одоо сайн мэддэг. А одоо нөгөө Леонардо ди Капригийн нөгөө нэг Ревенант гэдэг кинон дээр нэг Оскар авсан кино аа шүү дээ. Тэрний саундтракийг хийсэн. Тэгээ дэлхийн их том хөгжмийн зохиолчтой хамтарч ажиллажсэн. Өөрөө бол бүр их ингээд омог олчихсан Карс Николай гэдэг залуутай бид нар хамтарч ажиллаж байгаа. Энэ том дүрсгүрлийн наадам тийм ээ наадмын мэдээч хэрэг өрөгөжний үгээр хамгийн түрүүнд за Монгол улсын нэр гарч байгаа юм байна. За өрөгч нь бас энэ уран бүтээлчдийн дэлхийн тавцанд гарах том бас нэг гүрүүдийн нэг гэж би ойлгоод байгаа. Гүр болно. Өөр одоо ямар ач холбогдолтой арга хэмжээ? Энэ бол өстой маш том одоо чухал ач холбогдолтой. Энэ ач холбогдлыг ер нь бол одоо улс орон болгон ойлгодог. За ойлгохгүй би ойлгосоо гэж бодчих юм. Яг нь янз бүрэд гэлдэ ер нь хөгжсөн орнууд бол энийг ойлгоод асар их ач холбогдол өгдөг. Хэдэн сая доллар зардаг. Тэгээд ерөнхийдөө чинь ерөнхийдөө улсаасаа улсынхаа төсвөөс одоо гаргадаг нээлтнэр очиж байгаа хүмүүсднээс бол ерөөсөн онцгой ач холбогдол өгч очдог. Яагаад вэ гэхээр ерөнхийдөө дүрслэхүрлийн салбараар дамжиж болвол одоо нэг бүтээлч индустри гэж яриад байгаа шүү дээ. Бүтээлч индустри гэдэг юм бол асар хурдтай хөгждөг. Цэвэр одоо яг дүрслэхүрлийн салбараараа гээд аваад үсгэж гисэн асар их мөнгө одоо эргэлдэж идэг. Америкийн одоо чи зөвхөн төрийн бус байгууллага нь шүү дээ дүрслэхүрлийн салбар дээр ажиллаж байгаа. Төрийн бус байгууллага эргэлдэж байгаа мөнгө 160 эдэн тэрбум долллараар эргэлдэж идэг. Одоо энэ Венеци Биеннале гээд аваад үзвэл зөвхөн 7 сарын туршид одоо Венеци Биеннале хийхэд тэд нар орон зайгаан бус орнууд түрээсэлдэг байхгүй юу? Тэгээ тэрнээсээ одоо зүгээр сумын төвшиг газар шүү дээ Венеци чинь маш жижигхэн газар 2 тэрбум евроог одоо олж авдаг байгаа байхгүй юу? Тэр одоо газар чинь тий. Тэгэхээр ер нь бол энэний цаана асар их юм гоё хүнд маш их өгөөжтэй одоо сэтгэл зүй одоо тэр сүнслэг байдлаасаа оюун талаасаа бүх талаасаа одоо хувийн хүмүүжил тогтмол одоо бүх талаас нь маш өгөөжтэй мөртлөө бас эдийн засгийн тэр хүчийнхээ хирээр давхар асар хүчтэй тийм одоо нөлөөлөлд явж идэг. Тэгээ хотын соёлыг ингээд аваад үзэх юм бол одоо тэр Парис, Ром одоо дэлхийн одоо том том хотууд дээр ирсэн дүрслэхүрлэл дээр суурилж хөгжсөн байдаг гэсэн хамаг гол нь тэндээ байдаг. Тэгэхээр одоо орчин үеийн хотууд дээр Нью-Йоркийг аваад үз, Шанхайг аваад үз, Токиог аваад үз, ерөөсөө яг энэ дүрслэхүрлэл тэнд асар том үрийг үүсгэж явж идэг. Энэ биеналд хичнээн орны хичнээн уран бүтээлч оролцдог юм бэ? Манай орноос одоо энэ биеналд хитэн орохоор. Тийм энэ жил бол манай жанцан орлоос гадна 4 хүмүүч орж байна. Манай одоо Монголын бас тэргүүлэх 4 хүмүүч одоо явж байна. Морин хорийн чуулга гихмичлэн одоо байгууллагын тийм ээ. Ерөнхийдөө бол нэг баг 1000 уран бүтээлч үзэсгэлэн бол гардаг шүү. Тэгээ Венеци ч юм бол ингээд усан дээр идэг хот хоошо урагшаа 4 км, ийшээний 6 км шүү. Явган ингээд яваад дуусчихна. Тэнд чи одоо зүр ингээд тараал битүү урлагийн үзэсгэлэн. Тэгэл ерөөсө 6-7 сарын туршид ингээд битүү урлагийн урлагаар ингээд амьсгалаад ингээд ээждэг байхгүй юу? Яг тэр хугацаанд нь хэрвээ жуулчилж очих юм бол маш том одоо аз завшаан болох нь шүү дээ тийм шүү дээ. Тэгээд үнгүү яг гадуур ага үзэсгэлэнүүд нь үнгүү байдаг ихэнх нь. Аа гэхдээ хамгийн гол хоёр үзэсгэлэн байдаг Арсенал Жардин дээр. Тэрэнд нь бол нэг 25 евро төлөөд 2 өдөр бүтэн ингээд хоройд үзэх боломжтой. Тэр бол хамгийн гол том хоёр үзэсгэлэн юм аа. За тэгээд ийм сайхан үйлсийг хэрэгжүүлж байгаа танд маш их баярлалаа. Өнөөдөр манай амралтын оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн зочин болсон танд баярлалаа. За баярлалаа. Сайхан үзэгчдээ бид Монголын орчин үеийн урлагийг хөгжүүлэх холбоог үүсгэн байгуулагчийн холбооны захирал Гант Туяатай ярилцлаа. Мэдээллийн хөтөлбөр маань үргэлжилж байна.